За, Code Geass-ийн шинэ си즌 гарсан. Нийт 12 ангитай одоогоор 5 анги гарчаад байгаа. Тэгээ ер нь бол айгүй сурах чимээ багтай байгаа. 4-р анги дээр лилүүш гарч ирж ижил нэг юм аим оруулсан шүү дээ. My Name List дээр ч гэсэн алдар нэр эдрийг харангууд бүрийн 100-ны дундаж анимуудаас хүртэл баг хүн санал өгч мөгцсөн байгаа байхгүй юу? Ер нь ерөөсөө явахгүй байгаамаа. Тэгээд энэ бичлэг дээр болохоор Code Geass-ийн өмнөх хөдөлгөөлүүдийг сануулад энэ сис яг юу болоод байна те? Яг юу налахгүй нэг талаас нь өөрийнхөө бодлыг хуваалцаж ярилцъя гэж бодлоо. За, ерөнхийдөө Code Geass дээр 4 өөр ертөнц байгаа гэж хэлж болно. Би энэ ертөнцүүдийн талаар 4 жилийн өмнө бичлэг дээрээ уулан тайлбарлаж ирсэн. Гэхдээ нэгт ер нь бол нэлийн буруу алдаатай тайлбарлсан байлээ. Хоёрт миний хоолой хитрхи кринж байлээ. Тэгэхээр бити үзээрэй. Зүгээр нааш харцгаая. Энэ бичлэгийг үз. Дагаад хэлтэй. Энэ бичлэг л байгаа Chicago Code Geass-ийн талаар ямар ч бичлэг өмнө хийж байгаагүй. За, нэгдүгээр ертөнц нь болохоор бидний хамгийн сайн мэдэх Lelouch-ийн бослого Season 2. Нөгөө Lelouch үхэд дуустдаг бидний хамгийн сайн мэдэх өвчийн ертөнц маань гэж хэлж болно. Хоёрдугаар ертөнц нь харин одоогийн гарч байгаа season бол нөгөө 2019 онд гарсан movie дээрх ертөнц баггүй юу? Гуравдугаар ертөнц болохоор манга дээрх ертөнц. Тэгээд судлаад үзсэн чинь Code Geass-ийн бүр амар олон манга байдаг. Тэгээд тэр олон манганууд мөртөл дотроо өөр өөр ертөнцөд хуваагддаг юм шиг байлээ. Тэгээд ямар ч байсан манга дээрх үйл явдал нь аним дээрх үйл явдлаас жоохон ялгаатай өөр байдаг болохоор хүмүүс фэнүүд нь энийг нэг болон хоёрдугаар ертөнцтэйг холбоогүй гуравдугаар ертөнц буюу манган дээрх ертөнц гэж тусдаа ялгадаг. За харин дөрөвдүгээр ертөнц буюу нөгөө нэгдүгээр ертөнцөөс дурддагдаг, хоёрдугаар ертөнцөөс дурддагдаг C гэдэг ертөнц нь болохоор ерөөхдөө сүнснүүдийн эсвэл ухамсарын ертөнц гэж хэлж болно. Харин энэ дээр нөгөө Charles Lelouch 2 муур болгоноос тоглоод тусгай хаалган болгоор орж мороод идэг ертөнц байдаг шүү дээ. Тэр ерөөхдөө C ертөнц гэхгүй. Тэгээ CC бол хүссэн үедээ энэ C ертөнц рүү ороод бие сольждаг байсан болохоор хөшгөө мөх байсан. Гэтэ Lelouch Geass-ээрээ бурхныг аснаас хойш тэгж чадхаа болоод одоо бол CC өмнөх шигээ тийм абсолют хөшгөө мөнх байхаа болсон л доо. Тийм. Тэгээ нөгөө movie дээрээ буюу 2 дугаар ертөнц дээр CC маань Арамын хаалгаар дамжиж дахин нөгөөдөө C ертөнцөд нэвтрээд Lelouch-ийн ухамсарыг бие рүү нэргүүлж оруулдаг штэ. Тэнгүүтээ movie-ийнхаа төгсгөлд манай Lelouch маань нэрээ ээлэл болгоод CC-дээ цуг Geass хаад явдалд гарахаар болоод төгсдөг. Тэгэхээр одоо гарч байгаа шинэ season яг энэнээс хоошоо буюу 2 дугаар ертөнцийн үргэлжлэл гэж хэлж болно. Тэгэхээр бидний нөгөө хамгийн сайн мэдэх нэгдүгээр ертөнц өвчийн ертөнцтэйгээ ямар ч холбоогүй season гэсэн үг л дээ. Гэхдээ тэгвэл ер нь 2 дугаар ертөнцээр үйл явдал нь нэгдүгээр ертөнцөөс яг үнэхээр шал өөр юм уу гингүүд асуугүй. Бараг ялгаагүй заяа. Юу яасан юм бэ л дээ. 2017-18 онд нөгөө movie гарахын өмнөх 2 season-ыг товчилж харуулах зорилгоор бас ер нь 2 дугаар ертөнцид яг юу болцсон юм бэ гэдгийг харуулах зорилготой. Ерөнхийдөө recap маягийн бас нэг 3 movie гарсан юм байлээ. Тэр 3 movie дээрээс харангуй сая хэлсэнчлэн нэгдүгээр ертөнцөөсөө бараг ялгаагүй. Итгэн жижигхэн дэтэлүүд л хайлт өөр. Тэгээд яг ганц том ялгаан л энэ ертөнцид шар ямид байдаг. Тэгээд 2 дугаар ертөнцийн асуудал яг эндээс эхэлж байгаа байхгүй юу? Шарын Lelouch-ийн өвөр дээр өгөхөд Lelouch тэр үед анх удаа хүн дурлж үзээд анх удаа өөрийнх нь хийж байгаа зүйлс ямар аюултай хор урш үр дагавар авчирч байгаа юм бэ гэдгийг мэдрээд бас анх удаа Geass төгс зүйл биш юм байна гэдгийг ухаарч байгаа. Lelouch-ийн дүрийн хөгжүүлэлтэнд бол нэлээд чухал үүрэгтэй үйл явдал байгаа шүү дээ. Энэ үйл явдал тэгээд байхгүй хэрнээ үр дүн буюу төгсгөл нь яг адилхан байгаа нь Шаригийн үхлийг үн цэнэг болгож байгаа юм л да энэ төрөнд. Хоёрт тэгээд Lelouch эцэстэн нийгэм бүх нүглийг өөр дээр үүрээд их тайван дэлхийг бэлэгдээд өгч байгаа шүү дээ. Гэтэл 5 жилийн дараа Британаас салсан нэг жижигхэн бослого маягийн хэсгээс үүссэн нөхдүүд Нео Британа гэж улс байгуулангуудаа дахиад өмнөх шигээ олцсон, дахиад Япончуудыг даралцсан байж байгаа нь аюул сайн хөвчлсөн санагдсан. 5 жилийн доош хар хүлэг баатрууд юу ч хийж ийсэн, Шнайзлийн Британи нэгдсэн үндэсний байгууллага юу ч хийж ийсэн. Яг уу Штүмпэ гэд хаан хуучин Британий хамгаалалтыг өөрийн болгоцсон болохоор хинч амарх орж чадахгүй байнал гэж байгаа юм л та шалтгаан нь. Гэтэл 5 жилийн турш тэрийг нь аргалах санаа бодож олж л таарна штэ яаж ч утсан. Адаглал Нео Британаас хэд дахин олон мундаг эрдэмтэд нөгөө талд байгаа. Нео Британаас хамаагүй хэмжээний зэвсгийн нөөц ч гэсэн нөгөө талд байгаа. За яг уу тэр Нортланд гэж нөхөр үнэхээр Lelouch-ийг тийм хүчтэй Geass-тэй үнэхээр тархин гавалтаа багтаж ятсан Janus нөхөр юм бол Lelouch-ээр жишээ авч үзэж байгаад боломжтой гэж хэлж болно л доо. Гэтэ тэнгүүд бас Lelouch-ийн хар үлэг баатрууд ч юм бол зүгээр нэг бүлгэн байсан штэ. Нортланд болохоор бүр бүхэлдээ улс байгуулангуудаа дэлхийдээ үзээд байгаа хгүй 5 жилийн турш. Нөгөө тал тэгэл уг нь Schneizelж байгаа Lelouch-ээс тотхгүй том тархитай. За яг уу плотын ийм алдаа байд юм байж. Гэтэ гол нь энэ логикийн алдаа энэ season-ч биш, ганцхан энэ ертөнцөөч биш, бидний хамгийн хайртай нэгдүгээр ертөнцөөс алдаад байгаа байхгүй юу?
Яг гэвэл түрүүн хэлсэнчлэн Шаригийн үхэл болон төгсгөлийн хэсэг буюу Лилүшийн үхэл хоёр бол энэ аниме хамгийн импакттай, хамгийн олон хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөсөн бүр тийм айкон болсон үйл явдлууд шүү дээ. Гэсэн энэ 2 дугаар ертөнцийн дээр энэ хоёр үйл явдал байсан байгаагүй ямар ч ялгаагүй мэтэр те. Шари өгсөн үхээгүй болдог юм болдгоор болно. Лилүш өгсөн үхээгүй Япончууд дарлалт байдгаараа л байна гэсэн утгатай болчиход байгаа болохоор жоохон тийм disrespectful санагдсан надад л. За, бусдаар бол ихтэй гайгүй. Миний хүлээлтийг бас давсан талууч гэсэн байсан. Яг л нөгөө гоё код гэсэн хэм маяга хадгалж үлдсэн. Тэгээ плотоос гадуурх world building бол бас үнэхээр янзын. Тэр технологийн дэвшлийг харуулсан сценүүд, зураглал, хореографи тэр бол ер нь өөлөх зүйлгүй шүү. Гэтэ яг хуу бас нэг асуудал нь анименд өөрөө 12 ангитай болооч тэр жоохон шахаад яарад байгаа юм шиг санагдсан. Энээсээ болоо дөрүүлтэн ч гэсэн ерөөсө хангалттай сайн хөдөлгөхгүй энэ Харука гэдэг охин болохоор ер нь бол энэ сизний карьер байхгүй юу гэн. Гэсэн надад лав энэ дүр байсан байгаагүй ямар ч ялгаагүй санагтаа та. Тэгээд би ер нь бол энэ сизнийг үзэж байхдаа анзаарсан нэг зүйл нь энэ код гэдэг аним бол угаасаа бүр хитрхи Лилүшээс хамааралтай болсон аним юм байна л да. Яг угаасаа мэдгэлээсэн л та гэхдээ энэ сизнэр илүү хүчтэй мэдэрлээ. Код гэс яаж алтарны төрсэн Лилүшийн ачаар. Код гэсийн тэр олон мангайнууд Акито өдр яагаад явахгүй вэ? Лилүш байхгүй учраас. Код гэсийн сая гарсан мууви яагаад сайн байсан? Лилүш амилсан учраас. Шин сизэн яагаад сургаггүй вэ? Лилүш байхгүй учраас. Гэтэ 4-р ангиас хойш яагаад овоо хүн шиг хүмүүс анзаарч эхлээд энэ сиз аймаар шигэлж гин? Лилүш гарч ирсэн учраас. Энэ аним өөрөө үнэхээр Лилүшээс өөр гоё тийм запасны дүр бидэнд бэлдэж өгөөгүй байна. Яг нь CC Каре 2-ыг л гэхээс бусдаар бол тэр эсрэг талын дөрөв Чарльз Шнайцер лидер бол ерөөсөө сэтгэл үлдээгээгүй байхгүй бодоод үзэнгүүт. Шинэ сизнээр тэгээ зайлвал ууг нь Кордиля Нина эдрээл хуушийн төрөд гарч ирээл байгаа. Гэтэ тэд нар намайг ерөөсөө тэгж хөөргөж баярлуулаагүй. Кордиля штэ. Кордиля харуул Батруудын ахмад болсон юм. Зөв. Аль тэ. Энэ аним өөрөө анханасаа хитрхи гол дүр дээрээ төлөрсөн болохоор одоо жишээ нь Вагабон дээр бол Мусаши өхөл бол дахиж цаашаа явахгүй штэ. Тэрүүн шиг код гэж ч гэсэн нэг бол фэнүүдийн хүслийг тоохгүйгээр Лилүш хүсний дараа шууд дуусгах хэрэгтэй байсан баг. Эсвэл нэгэн тал үнэхээр 2 дугаар ертөнцийг гаргаж ирээд нэгэн тал Лилүшийг амьлуулж байгаа юм бол за одоо өнгөрсөн гээл дараагийн сизнээ дахиад Лилүшээр явуулсан дээрээс юм болов. Угаасаа 2 дугаар ертөнцийн Шари амьдаас бусдаар 1-р ертөнцөөсөө барыг ялгаагүй штэ. Тэгэхээр сайхан тэгээл те. 1-р ертөнц дээр бол Лилүш хүртгэрээ өхөө дууссан өөр юу ч болоогүй гэдгээр хуучныхаа код гэсэн легасиг авч үлдээд фэнүүдийн төлөө тэрнээсээ бараг ялгаагүй гэж хэлж болох үс энэ 2 дугаар ертөнц дээр Лилүшийг дахиад нэг өөр адал явдалтай туулуулчих юм бол ер нь бол тийм ч муу санаа бишлээсэн байх яг үндэ. Яг хөө мэдээж Лилүш дуус зүрийн үед бол хийх зүйл бараг үлдээгүй л дээ. Гэтэ одоо нөгөө CCTV гис хайж байгаа адал явдал тэгээ тэр C ертөнц гэж юу вэ, гис гэж юу вэ, код гэж юу вэ гэсэн нэлээд гүнзгий асуултуудад бас 100% хариулт олдоогүй л байгаа штэ. Энэ миний ашиглаад цааш явсан бол би л одоогийнхоос илүү шимтэж үзэх байсан байж магадгүй. Гэхдээ дахиад хэлэхэд бол одоогийнхоос тийм ч юм уу биш. Ер нь бол дунджаас ч гэсэн чүд илүү яг дайжгүй гэсэн үг нь таарах үед хийсэн байгаа миний хувьд л. Яг нэг тийм бүр амар тогтолтой биш гэсэн ямар ч байсан 7 хоног болгон хүлээгээд үзчихнэ. Гэтэ одоо 12 анги гараад дуусангууд бас юу болох нь вэ те? Илүү сайжрах нь уу, муудах нь уу? Ер нь бол би код гэсэн талаар илүү гүнзгий, гол утга санаа, мөн чанартай холбоотой нөгөө хийдэг шигэ бичлэг хийн гэж бодож байгаа. Тийм, баг энэ сизний гарч дуусны дараа шууд хийх баха. Заац нэг иймэрхүү зохиолчийн талаар нь ярих юм бол нэрээ. Яг уу манай хүн янз бүрийн анime манга дээр скрипт, storyboard дээр нь ажилладаг л да. Гэтэ яг цэвэр өөрхөн бүтээл гэх юм бол код гэсээс өөр байдгүй юм бэлээ. Уг нь бол тэгээд код хийсээ бүр мартаад юунд ч баригдахгүйгээр анх код хийсийг бичиж эхлүүлжсэн тэр сэтгэл зүгээрээ бүхний шинээр эхлүүлээд өөр манга бичээд үзвэл яад юм болж гэж би бодсон. Заас тэгээд ингэсгээд бичгээд дуусгая дөө. Код хийс бол ерөөхдөө миний хувьд топ 3-таа ордог хамгийн дуртай анимуудын маань нэг. Бараг 2-3 удаа үзсэн бах. Тэгээд шинэ сизон болон өмнөх мөвнүүдийн талаарх миний сэтгэл нэг иймэрхүү байлаа. Та нар ч энэ сизон хэрэг таалагдсан бэ? Бодлоо доор хуваалцаарай. За тэгээд хэрв та аним болон манга веб түүнүүдийн сонирхолтой бол эсвэл зүгээр ламаг үзэх дуртай бол манай группт нэгтээрэй. Баяа.